Нэр хүнд ба мөнгө би сэтгэлийн амар тайвныг хүсвч. Нэг мэдэхэд би түүний эсрэг зүйлийг хийгээд зогсож байх юм. Нэг л мэдэхэд чаддаг корво төгсөн байх гээд яатын. Одоо байгаа цаг хугацаагаа үнзээ сурчвал амьдрал сайхан. Хүсээгүй хэн ч мэгэ дүүдэх нинжин сэтгэл байна. Төрүүлээд мэдвэл дүн түгээдэг хүний мөн чанарыг би чам би юм. Бодлоод авчиж болдоггүй зүйл хайр ба итгэл, хүний мөн чанар. Тэгээд ярина, тэгээд байгаа сонголт чинь чон хин гэдгийг чинь нотлон. Амьдрал гэдэг покер биш, бодож тоглож чи хоккей тоошин. Алдаа гээд дандаа яшаагаад байдаггүй юм дөө. Үнээс хойш далтаа гарахаас битгий махан биений жаргал, битгий хайр, битгий хайртай хүмүүсээ гондоо чихэн хүн бай. Ганц л урмын үг хүнийг сэтгэлийн хөв бай. Хин жаргах хүн хэзээ ч битгий харан бай. Ганц олдох насаа битгий хоёрын хооронд бүрэн бай. Асуул асаа асаа тус битгий үгийнх нууран бай. Энэ дараа жаргасан нарантай уралдаж босон би ч юу вэ? Болно гэж бодсон бодлын хилтерхий байхад чи чадамгүй. Цаг цагаараа байдаггүй чиний цаг хэрнээ би стам нинэ гэж хэлдэг байсан те. Нэрэл тийм байна, хүний өмнөөс хөдлөөд ам шиг би стаку дотор нэг юм байна. Хүний өмнөөс шантраад ингээ шатаа тайрвал амьдрал юм байна. Яг хизээ болох юм бэ чи тэдний хүсдэг хамгийн сайн хүн? Яг хизээ болох юм бэ чиний хүсдэг байсан маш том байшин? Лалруудын хүсдэг хүнийг бүтээж өргөө зарим нь хайсан. Бүхнийг тисээ төвчээд явахын зүрх чинь нүддэггүй юм уу хаашин? Алдаатай юм найрлах хүний олсон би бүтээн. Алдаж үнэн гэтээ босоод тасаагүй бүх хэрэгтэй. Би just төгсөн биш, яар бодлого талтаас төгсөн биш, ямар цаг завгүй гэрэн бар арахгүй тэгжиж инг шат юм гах хэрэггүй. Энэ дараа жаргасан нарантай уралдаж босон би ч юу вэ? Болно гэж бодсон бодлын хилтерхий байхад чи чадамгүй. Амжилтыг хүсэж болно, зогсохгүй зүтгэж жорно. Тэртээ тосон бүх зүйлийн дата нэлээд амьдрал зурна. Хүндэг тохиолдож болно, гэртээ тосоор хөвжорно. Гэр бүл нэгчүүдээ өмнө нүунийг ойлгох хайр учирна.